За Кубус чихрийн шинг. За 9 чихрийн гол түүхийн үед ер нь 9 чихэр үйлдвэрлэлээр нилээд ийм алдартай улс юм. За 16-р зуун буюу 1500-од он Испанийн колоничлогчд анх чихрийн нишингийг Куб арал дээр тарьсан. Дараа нь энэ талбай дээр ажиллаулахын тулд Африкаас олон тооны боолуудыг бол зөөсөн байдаг юм. Тэгээд 1980-од он Кубын 9 чихрийн салбар жилдээ 7 сая тонны гаргадаг байсан юм. А гэтэл эдүүгээ энэ өнгөрсөн 2022 онд ердөө 480 мянган тонн болж буурсан. За энэ онд улам буур хандлагатай байна. Тэгээ чихрийн нишинг ер нь 9 чихэр үйлдвэрлэл гэдэг бол энэ өрөмцлийн бахархлын хэмжээнд яригддээ юм. За Турк Кубын хэллэг үүтэн. За би зүгээр англи хэлнээс нь та бүхэнд орчуулж ярьж байгаа шүү. 9 чихэр байхгүй бол улс үндэстэн байхгүй гэж хорондоо ярилцдаг гэж. Тэгэхээр ямар том шалбар гээд. За дэлхийн 1-р дайны дараа 9 чихрийн хэрэглээ дэлхийд даяар нэмэгдсэн. За 1980-ад онд бол 7 сая тонны гаргадаг байсан гэж байна. За гэтэл бас улс төрийн нөхцөлөд нөлөөссөн. 1991 он зүйл холбоот ус задар унаад Кубын хамгийн том хэрэглэгч нөгөө социалист дэглэмийн улсууд байсан. Тэгэ худалдан авахч байхгүй болсон учраас чихрийн нишинг 9 чихрийн үйлдвэрлэл нь уналтанд ороод за 2022 онд тухайн үед ерөнхийлөгч болсон Фидель Кастро энэ Кубын чихрийн нишинг боловсруулдаг 9 чихэр гаргаж авдаг нийт 156 үйлдвэрийнхээ тийм хагасын буюу бараг 70 гаруй үйлдвэрүүд энэ хааж исэн юм. За дээр нь 1960-61 онд Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дуайт Айзенхауэр Кубын 9 чихрийн салбарын эсрэг квот байсныг нь өчнгөө болгосон. Өөрөөр хэлбэл Америкийн зах зээлд ордог байсан 9 чихрийн худалдааг боловсруулсан ба. За энэ мэдээж Кубын хувьд бол асар хүнд цохилт болсон. Тэгэхээр 7 сая тонны гаргадаг байсан Куб улсын хувьд бол эдүүгээ 480 мянган тонн болж буурсан. За дээр нь энэ жилийн хувьд бол улам энэ олборлолт, тариалалт, энэ боловсруулалт нь буурах юм. Ягаад гэвэл дизель төршлийн үнэ нэмэгдчихсэн. Тэгэхээр нөгөө газар тариаланд ашигладаг том техникүүд нь шатхуунаа хүлээгээд дизелийн хүлээгээд зурчихсан. Тэгээ ийм нөхцөл байдалтай байна. Дээр нь энэ тарийн талбайг хамгаалахын тулд элдэв нөгөө шавьжны хор цацах ёстой. Нөгөөтг нь хангалтгүй болцсон. Тэгэхээр 9 чихрийн үед бол тун хүндхэн байна гэдгийг онцлжээ.